Мандатын тогтолцоо битэр нь дэлхийн 1-р дайны дараа бий болсон систем юм. Ялагдсан Герман болон Османы эзэмшиж байсан колони газар нутгуудыг үндэстнүүдийн хийгийн хяналтанд оруулсан. Энэ системийн гол санаа нь тухайн газар нутаг өөрийгөө удирдах чадвартай болтол нь хөгжүүлж хамгаалах явдал байсан. Мандатын газар нутгуудыг хөгжлийн түвшин болон байршлаас нь хамаарч 3 ангилд хуваасан. A мандат нь тусгаар тогтноход хамгийн ойр байсан газар нутгууд байв. Үүнд Палестин, Ирак, Сири зэрэг орнууд орж байсан. B мандат нь илүү удаан хугацааны хяналт шаардлагатай гэж үзсэн Африкийн колониуд байсан. Харин C мандат нь хүн амт цөөн аслагдсан учраас мандат эзэмшигч орны шууд удирдлууд орсон газар нутгууд байлаа. Үндэстнүүдийн лиг газар нутгийг өөрөө шууд удирдаагүй. Харин ялсан орнуудад мандат хэлбэрээр хуваарлсан. Их Британи Ирак болон Палестиныг, Франц, Сири ба Ливаныг, Бельгиг, Руанда, Урундыг удирдах байсан. Мөн Япон, Номхон далайн хойд арлуудыг, Өмнөд Африкийн холбоо, Баруун Өмнөд Африкийг захирч байв. Дэлхийн 2-р дайны дараа үндэстнүүдийн лиг татан буугдаж, мандатын тогтолцоо нэгдсэн үндэсний байгууллагын асрамжийн тогтолцоо буюу Trusteeship системээр солигдсон. Ихэнх мандаттай байсан газар нутгууд 1940, 1960 оны хооронд тусгаар тогтнолоо олсон байдаг.